асуултс өгнө. За надад хоёр зүйл байгаамаа. За нэгдүгürt нь энэ малын тоо толгоон албан татврын тухай хууль гэхгүйгээр энэ нэрээ ер нь малчд ойлгомжтойгоор нь малын үлийн татвар гэдгээр нь нэрлээд явсан дээрх оо. Ер нь урд нь малчд олон жилийн нэг төлж ирсэн. Дахиад нэг шин татвар бий болчлаа гэж манай малчд бас болгоомжлоод байгаа байхгүй. Нэг тэгж нэрлэмээр байна. За хоёрдугаарт бол энэ бол тусгай зөрүүлтийн татвар байна гэдгээр бүр тодорхойлоод өгчмээр байгаа. Тусгай зөрүүлтийн татвар. Ер нь бол одоо ингээд манай бэлчээрээс булаацалдаж мөн хадлан дэжлээ булаацалдаж биевийнхээ амнаас нь төрсөн юм аимшигтэй гэмтэргүүд хүртэл гарч байгаа шүү дээ. Тэг ер нь бол хөдөө одоо ингээд явж явахт бол энэ олон малтай улсууд нь их төрөмгий болсон юм байна л дээ. Тэг цөөн малтай улсуудынхаа өвлжээ хавржал мал оруулцдаг, бэлчээрийн нээждэг ямар ч зохицуулт байхгүй нөгөө хүчтний өмнө хүчгүн буруутай гэж үлддэг нэг ийм л зүйл болчиход байна. Тийм учраас бол энэ малын үлийнхэн татврыг малын үлийн татвар гэж нэрлээд тусгай зориултын татвар байна. Энэ татвар нь бол яг малын үйлдвэр ухсаа, бэлчээр сэргээх, ходог ус гаргах, ногоон дижил, малын эрүүл мэндийн үйлчлэгэнд сайжруулахад зарцуулна гэдэг л ийм зориултуудын заагаад өгсөн дээр болов уу гэж бодчих. Тэгэхгүй бол нөгөө манай малчичин юу гэж ярьж байгаа нөхөр энэ татвар төлдөг, энэ мөнгө маань нөгөө сумын төсвийн цорхойг бүгэлдэг ийм татвар болчих үү гэсэн нэг ийм болгоомжтой байгаад байхгүй. Нөгөө сумын засаг дарга нь машин аваад унчих үү? Сум дээрээ байгаа нөгөө тамгийн газрынхаа байруудыг засаад унах үү гэдэг ийм болгоомжтой байгаа учраас энийг бол зориултын одоо тусгай зориултын татврын байна гэдгийг л маш малчтад ойлгомжтой болох ёстой гэж би хэлхийг хүсэж байна. Ер нь ингэ зас залруулах ёстой байх. За хоёрдугаарт нь бол энэ малчтай холбоотой асуудал бол энэ малчтын насыг 5 насаар тэтгэврт гарах энэ тогтолцоо бид нар шилжсэн. За одоо хөдөөд ямар асуудал үүсчээд байна вэ гэхээр энэ ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн тооцох тухай хуулийн хэрэгжилт энэ 12 сарын 31-ээр дуусгор болж байгаа. А гэтэл энэ жил одоо манай малчтын маань орлого нэлээ муу байсан энийг бүгдээрээ мэдж байгаа. Ноолор юу нь ямар байсныг мэдж байгаа. Өнөөдөр махан арьс шир дайвар бүтээгдэхүүн бараг үндсэндээ хог болвол ингээд хийсэт жалгагуугаар хийсэл ингээл байж байгаа шүү дээ. Тайчдаг болсон байж. Тэгэхээр малчид орлогогүй болсон учраас ер нь чаашдаа энэ ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэлийн тооцох нөхөн тооцох тухай хуулийн хэрэгжилтийг нэг жилээр сунгах хэвээр энийг их хурл дээр бид нар энэ улс төрийн шийдвэр гаргах хэвээр гэж ойлгож байгаа. За энэ дээр бас малчид яг юу гэрж яана вөхөр их тодорхой бас хүлээгээд авчиж болох нэг ийм саналыг яриад байгаа юм л да хөдөл дотор сайда. Юу гэхээр энэ хөдөлмөрийн үлсний доод хэмжээний дотоод тэнцэх 10% тэнцэх гэхээр нэг 42 мянган төгрөг. Тэгээд жилийн нэг жилиг бол нэг 504 мянган төгрөг худалдаж авч байгаа байхгүй. Тэгээд дунджаар бол нэг 3-5 жил худалдаж авах тухайл ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм байна. За тэгэхээр манай малчид ерөнхийдөө ямар санал тавьж байгаа нөхөр бид нар тэр худалдаж авахч байгаа нөхөж авахч байгаа ажилласан жил нөхөн тооцох нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн тооцохч байгаа энэ жилээ тухайн жилийнхаа хөдөлмөрийн үлсний доод хэмжээтэй тэнцэх тэр хэмжээтэй л байвал яасан юм бэ гэж. Одоо 95-аас 2000 оны хоорондох 5 жилийг худалдаж авах нөхцөл үүсгэд тухайн жилийн хөдөлмөрийн үлсдээ одоо уялдуулах юм шаардлага. Одоо юу гэдэг 2000-аас 2005 оны хооронд 5 жил худалдаж авах гэвэл тэр үеийнхэн хөдөлмөрийн үлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээ нь энэ одоо хурамчуудыг төлөөд ингээд явах нь илүү шударга юм байна гэж. Одоо магадгүй бид нар ингээд улс төрийн шийдвэр гаргаад энийг нэг жилээр ингээд хойшлуулах байх гэж би бодож байгаа. Энэ улс төрийн шийдвэр гарах хэрэгтэй гэж байна. А тэгвэл одоо ингээд 20 онд хөдөлмөрийн үлсний доод хэмжээ 420 мянга байсан. Магадгүй 21 онд одоо хөдөлмөрийн үлсний доод хэмжээ хөдлөн дээш хөдлөн. Тэгэхэд айгүй бол дахиад хугацаа нэг жилээр хойшлцохоор дахиад нөгөө нэг тухайн жилийн хөдөлмөрийн үлсний доод хэмжээний тэгээ тэнцэнэхээр дахиад нөгөө энэ төлөх гэдэг шимтгэлүүд нь нэмэгчих гэдэг нэг ийм нөхцөл байдлууд өндөр үүсч байгаа юм хурлаа төрсэд. Тэр энийг одоо нэгэнт та засгийн газар улсын их хурлаар төсөв өргөн барьсан учраас за сангийн сайд хөрөл батар хариулъя.